улсын 76 гишүүн жил бүр 1.9 тэрбум төгрөгийг хуваадаг. Цар тахлын үед иргэдэд хэрхэн яаж дэмжих вэ гэдэгт толгоогоо гашлахж яваа гишүүдийг энэ мөнгнөөсөө татгалцахыг уриалж байна. За гэвч энэ асуудлаар яриаг өгөх иргэний зориг гаргах улсын хурлын гишүүн ховор байна. Улсын хурлын гишүүн цалингаас гадна 250 сая төгрөг зарцуулах хэрэгтэй. Энэ мөнгөө тэд тойрогт ажиллах, хуулийн төсөл боловсруулах, ном хэвлэлийн сургал сурчилгааны гээд олон зардал зориулдаг. За нэг жилд нэг гишүүн 250 сая төгрөгийг улсын төсвөөс авдаг гэж тооцвол парламентын 76 гишүүн нэг жилд 1.9 тэрбум, 4 жилд гишүүнээр сонгогдсон ажиллахдаа 76 тэрбум төгрөгийг татвар төлөгчдийн мөнгнөөс хуваа авдаг байх нь. Улс орны эдийн засаг хүнд болсон ийм үед сонгогчтой үүрүүлэх ачаанаас хуваалцсан 250 сая төгрөгөөсөө татгалзаж үлгэр дуурайл үзүүлэх боломж бас гишүүдэд байна. Энэ хэмнэлтийг улсын хурлын гишүүд өөрсдөөсөө хийгээчээ гэдэг саналыг гаргаж байна л да. Энэ үүтэй холбоотой гэхээр гишүүд жил бүр 250 сая төгрөгийн төсөв авдаг. Энэ төсвийг гишүүд авахгүй байвал нэг жилд 1 тэрбум, 4 жилд 76 тэрбум төгрөгийг хэмнэх боломж байна гэдэг. Энэ дээр таймер байх ёстой. Улсын хурлын гишүүд чин сэтгэлээс хэдэн зуун тэрбум доллар энэ асуудал дээр эхлээд их оромж байх хэрэгтэй. Хоёрдугаар тэр 250 дээр бол би тантай санал нэг байна. Сөрөг хүчний одоо цөмхийн цөмх гээд байгаа шүү дээ. Нэг одоо та бидний эвслийг ганцаараа төлөөлж байгаа миний хувьд бол таны байр суурийг дэмжиж байна. 250 сая төгрөгөөс татгалцтал та бэлэн байна. Ямар ч байсан улсын хурлын гишүүд чин сэтгэлээс ард түмэнтэй ажиллах хэрэгтэй. Гэвч төрийн ордонд энэ асуудлаар зөргөлж бусдыг уриалах гишүүд ховор байна. Гамбатар гишүүний тухай тодорхой тайлбарч өгч чадсангүй. Гамбатар гишүүний адилаар нэр бүхий гишүүдээс жил бүр төсвөөс авдаг 250 сая төгрөгөөс татгалзаж чадах хэсгийг асуухад тодорхой тайлбар өгөхөөс татгалзаж байлаа. Мөн өнгөрсөн 11-р сард улсын хурлын хамгийн газар нийт 500 гаруй төрийн бүсийн агуулгатай 2 тэрбум төгрөгийн гэрээ хийсэн асуудал сөхөгдсөн. Тэгвэл улсын хурлын гишүүд төсөвт цалин төслүүдийн зардал, тойрогт ажиллах зардлаа заавал төрийн бүсийн агуулгаар дамжуулж авах журамтай болжээ. Жишээ нь бензиний зардал авах гэсэн ч төрийн бүсийн агуулгаар дамжуулж авдгаа гэх тайлбарыг хийгээд байгаа юм а. Төрийн оролцоо хамгийн бага түвшинд байж